Тэгэхээр ихэнхдээ хүмүүс бол одоо хуура уулт гэж нэг юм зүйл байгаа юм. Одоо энэ эрдэмтэн судлаачд, наркологийн докторууд маань ингээд нотлоод гаргацсан байгаа юм л да. Хуура уулт гэж зүйл байна л да. Энэ юу вэ гэхээр одоо нэг удаагийн уулт байна. Тэгээд тэр хүн бол одоо дахиад бүр одоо архинда орё гэж хүсэж биш. Тийм ээ. Онцгой тохиолдолд дахиад уудаг гэж төрүүлсэн шүү дээ, тийм ээ. Онцгой тохиолдолд нэг ганц өрөнгө хөхөн мөнийг одоо жоохон халаад ч юм уу, нэг жоохон одоо уугаа цогтох тийм ийм тохиолдол байгаа. Тэгэхээр энийг бол яг хуура уулт гэдэг байхгүй. Тэр хүн зүрх сэтгэлдээ бол би архинасаа гарах гэж тэмцэлж जैन, би үргэлжлүүлэн би энэ архины зан үйлээс би гарна гэсэн шийдвэр нь хിവэрээ. А харин тийм ээ, тэр хүн ямар нэгэн онцгой тохиолдолд шахалтанд ороод уухыг бол хуура уулт гэж нэрлэж байгаа. Тэгээд за хин нэгэнд хуура уулт тохиолдлоо. Тэг гэртэрлээ. Тэр гэрийнх нь энийг өө яасан өвдгөн бэ чи нөө хэдэн сарын туршид ч юм уу хэдэн жилийн туршид уугаагүй байсан мөртлөөсөө чи дахиад уурчлаа штэ гэж ингэж буруугаар хүлээж авах юм бол энэ хүмүүнээ буцаагаад унгах боломжтой байдаг. А харин тэд зөвөр ухаалгаар хүлээж авах юм бол тэр хүнээ урамшуулаа цаашаа харин хамтдаа эдгэрэх боломжтой. Тэгэхээр миний хувьд бас нэгэн зүйлийг үзэгчтэй хэлмээр байна. Эдгэрлийн баяр хөөр нэвтрүүлгийг та хүлээ авч үзэж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр 11 дахь алхмаараа хамтдаа алхах гэж байна. Энэ хугацаанд бол маш олон үзэгчэд бидэнтэй холбоо аваад та бүхэнтэй бас холбогдсон байгаа тийм ээ. Тэгэхээр яг одоо бас бидний үзэж байгаа үзэгчийн маань хувьд ч гэсэн энэ алхмаар би хамтдаа алхмаар байна. Би архиудаг хэрнээ архиудаггүй гэж хүлэн зөвшөөрч байсан маань бас буруу байсан байна гэд та бүхэнтэй хандах тийм сонирхолтой хүмүүс байж болох юм да. Тэгэх юм бол ер нь яаж хандах юм бэ? Яаж холбоо барих юм бэ? Товчгоо хэлээд нэвтрүүлгийг үргэлжлүүлээ. Тийм, өнөөдөр үнэхээр талархах штэ нэгэн зүйл бол бид нар бас Eagle телевизтэй хамтран энэ нэвтрүүлгийг явуулж байгаадаа бас ертөнцийн эзэн талархаж байна л да. Тэгэхээр үнэхээр таны дотор чинь хүсэл эрмэлзэл байгаад архинасаа ангижрий гэсэн тийм бодол байвал бидний гэн нэвтрүүлгийн дуугар урсж байгаа утасны дугааруудаар холбогдож олж болно. А бас зүгээр надтай уулзъя. Манай одоо эдгэрлийн бүлэгтэй дондолтын эсрэг хөтөлбөртөө хамтран ажиллая гэж хүсэж байгаа бол хуучнаар Од кино театр буюу Амьд үг чуулганы эдгэрлийн баяр хөөр хөтөлбөрт хүрэлцэн ирэхийг би урьж байна. Тэгэд ер нь эдгэрлийн баяр хөөр хөтөлбөр маань Монгол орны маань өнцөг болон бүрт байгаа. Зөвхөн бид нар л мэдхгүй яваа болохоос биш, маш олон газруудад энэ үйл ажиллагаагаа явуулаад өнөөдөр мянган мянган залуучууд ертөнцийн эзний хүчээр архины асуудлаасаа чөлөөлөгдөж байгаа нь аль хэдийн нууц биш зүйл болжээ. Тийм учраас бидэнтэй хамт эдгэрлийн харгуугаар, эдгэрлийн аянаар алхаарай, аялаарай гэж уриалж байна. Тийм, тэгэд манай эдгэрлийн баяр хөөр төсөл бол одоо Монгол улсад одоо энэ жил бол 8 дахь жилдээ хэрэгжээд явж байгаа юм төсөл байна. Тэгэд нийтдээ Христийн сүмүүдийн хөдөө хотын одоо Христийн сүмүүдийн дэргэдэх одоо ийм хөтөлбөр болон өргөжин тэлсэн байгаа. За тэгээ хөдөө орон нутгуудад бол бид нэг 11 аймагт манай бүлгүүд ажиллаж байна. А хотод бол одоо бас 10 гаруй сүм цуглааны дэргэд энэ бүлгүүд ажиллаж байгаа. За нийтдээ бол бид нэг 30 гаруй бүлгүүд ингээд одоо манай улсын хэмжээнд явж байна. Тэгээд одоо хамгийн ойрын тоогоор бол бид нэг 1000 гаруй хүмүүс одоо бол архинасаа архиныхаа дондолт өвчнөөс эдгэрсэн байгаа. Тэгээд одоо өвчнөө олон түүнээс их тооны хүмүүс өнөөдөр эдгэрхээр энэ бүлгүүдэд бас хамрагдаад явж байгаа. Тэгэхэр зэрэгс тоогоор гарч байгаа утас болоо тэгээ манай энэ жисэс олуулсан байгаль гэх юм. Эдгэрлийн баяр сүлжээ төсөл та нар бас хамрагдаж болно. Тэгээ бид нэрүү хандараа гэж хэлж та нарыг уриалж байна. За тэгэхээр эдгэрлийн баяр хөөр нэвтрүүлэг маань үргэлжлэн үзэгч танд хүрч байгаа. Өнөөдөр бид дахилт буюу ер нь эргэж архины асуудалтай орохоос хэрхэн өргөн сэргийлэх вэ тийм ээ? Яг орох бас боломж бидний өмнө тулгараад байгаа бол яах вэ гэсэн асуулын дагуу ярилцаж байгаа. Тэгэхээр яг энэ асуудалд орсон хүмүүс маань одоо яг буцаж орох гэдэг нь яах вэ гэсэн хүмүүс маань ямар арга замаар энэ байдлаасаа бас гарах вэ тийм ээ? Энэ арга замын талаар хамтдаа хэлье. Яг нэвтрүүлгийн маань хугацаа бас өгч байна. Дахилтнаас урсан сэргийлэх нэгэн тахилтанд орсон хүмүүс энээсээ гарах маш олон арга замууд байна. Би зүгээр цөөхөн хитгэн санаа тэр аргуудыг хэлж өгье гэж бодож байна. Хамгийн түрүүнд та өөрийнхөө гаргасан өнгөрсөн хугацаанд бидэнтэй хамт энэ алхмуудаар алхсан жижигхэн ч гэсэн амжилтантаа баярлаж сурах хэрэгтэй. Тэгэд энэ баяр хөөрөө энэ амжилтаа ойр дотныхоо хүмүүст ярьдаг, тэднэртэйгээ хуваалцдаг байх хэрэгтэй. Энэ бол таныг тахилтанд орохоос чинь хамгаалдаг зүйл. А мөн бид нар нэгэнт Библиэл дээр үндэслэгдсэн ертөнцийн эзний үгээр эдгэрч байгаа учраас бид нар өдөр бүр
Библийтэй харилцаж сурах хэрэгтэй. ертөнцийн эзний үгийг амьдралынхаа бас энэ архинаас гарах чөлөөлөгдөх тэр зааварчилгаагаа болгож ашиглаж сурах хэрэгтэй. Энэ бол маш чухал. Тийм учраас өдөр бүр болж өгвөл ганцаараа байх тэр цагийг гаргаж мөнхийн эзний үгнээс суралцаараа мөн манай Игл телевизээр явагддаг мөнхийн эзний тухай маш гайхамшигтай нэвтрүүлгүүд байдаг. Энэ бол танд ирч хүчийг өгнө шүү. Тахилтнаас урьдчилан сэргийлэх маш том юм зэвсэг шүү. А хоёрдугаарт эдгэрлийн цуглаанд хамрагдахгүйгээр бид нар бас энэ эдгэрлийн үйл явцыг төгс төгөл төр болгож чадахгүй. Тэгэхээр түрүүн би хэлсэн Монголд маань аймаг орон нутгуудад бас Улаанбаатар хотуудад энэ эдгэрлийн бүлгүүд эдгэрлийн баяр хөөр хөтөлбөрийн цуглаанууд 7 хоног бүр явагдаж байгаа. Жишээлбэл амьд үг чуулган дээр бол пүрүү гариг бүрийн 18 цагаас болตก энэ хөтөлбөрүүдэд оролцсноороо та бас өөрийгөө тахилтнаас урьдчилан сэргийлэх боломжтой юм аа. За дараа нь өөрийг чинь дэмждэг багийнхантай ойр байх хэрэгтэй. Энэ баг бол багийн гишүүд нь хинч байж болно. Таныг л архины эсрэг тэмцэхэд архинаас ангижрахт чинь дэмжиж тантай хамт зогсож байгаа тэр хүн бол таны багийн хүн гэсэн үг. Таны гэр бүлийнхэн, таны хамт олон, бид бүгд байна. Бас таны холбогдсон тэр эдгэрлийн бүлгийнхэн гих мэтчлэн. За дараа нь танд ямар нэгэн чухал ажил гарсан ч гэсэн та энэ 12 алхмын телевизээр явж байгаа эдгэрлийн хөтөлбөрийг заавал үзэж ягараа. Өөрөөр хэлбэл эдгэрлийнхээ асуудалт хамгийн түрүүнд ач холбогдол өгөрөө л гэж уриалах байна. За мөн цуглааны хүмүүстэй, Христ итгэгч хүмүүстэй мөн ертөнцийн эзний хүчээр энэ архины асуудлаасаа бас ангижирч яваа бас аль хэдийн салсан тэдгээр хүмүүстэй цагийг их хамтдаа өнгөрүүлэхдээ анхаараарай. Энэ бас таныг тахилтанд орохоос урьдчилан сэргийлдэг сайн арга байна. Мөн баярын өдрүүд гэж би түрүү хэлсэн. Баяр наадмын өдрүүд, төрсөн өдөр, тийм ээ хамт олонны нийлэлч байд юм уу? Ян зүрийн тэр тэмдэглэлт өдрүүдэд та ганцаараа байхасаа болгоомжлороо. Өөрөөр хэлбэл таныг дэмждэг, таныг халамжилдаг, эсвэл танд архины асуудлаас ангижрахад тань харилцсан тусалдаг тэр хүмүүстэй баярын өдрүүдэд хамт өнгөрөөгөөрэй. Тийм би бас үргэлжлүүлээд хэлэхэд бол яг үүнтэй бас адил зүйлүүд хэлэх гэж байна. Жишээ нь бид нар одоо үйлдэж байгаа үйлдэл ярьж байгаа зүйл дээр бас анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй. Одоо зүрхний бэлхлээр ам ярьна гэж Библиэд хэлсэн байгаа. Тэгвэл яг миний зүрхэнд яг надад яг ямар зориг байна, ямар хүсэл байна, үүгээрээ миний үйлдэл гарч байгаа учраас тийм ээ. Одоо эргэн тойронд маань ямар одоо архитектийн орчноос бол аль болохоор хол байх хэрэгтэй, хичээх хэрэгтэй. Тэмцэлдэж ялна гэдэг бол тийм ээ. Өөрийн хичээл зүтгэлгүйгээр хийжээш үрдүнд хүрэхгүй шүү дээ. Тэгээ зүгээр би өөрөө хэд шиг хэлэх жишээ нь би одоо дэлгүүрийн үүднэр очиад зогсдог байгаа. Тэгээ би чимгээ дэлгүүрт ороод яг юу авах гэж байна гэж би өөрөөсөө асуудаг байгаа. За тэгэд яагаад гэвэл нөгөө буруу зуршилтай багтаа яад гэхээр ерөөсөө л мөнгө байл дэлгүүр л орно. Тэгээд шууд одоо архи авч ууна. Ийм жишээ байгаа. Шийдлүүд одоо мах тэг би одоо эмхтэй гэрээ эзэгтэй хүн биш одоо мах хүнс өөр зүйлүүд авах гэдээ явсан ч гэсэн тэрийгэ орхиод шууд одоо архины лангууд дээр очиод архи худалдаад авчих шин. Тийм учраас биднэрт буруу тогтсон зан үйл гэдэг бол гарахт тийм амар хялбар биш штэ. Тийм учраас л ертөнцийн эзний хүч чадал түүний үг Христийн үг та нарын дотор бэлхэн моршиж тэг мэдчихэж тэгээ бид нар өөрсдөө хичээл зүтгэл гаргаж бас өөртөө зориг тавьжээж явах учраас л тийм та өөрөөсөө асууж явах хэрэгтэй. Би дэлгүүр орж яах гэж байна. За би одоо баярын точиж яах гэж байгаа юм. Тийм ээ. Би одоо энэ баяраар би юуг худалдаж авах уу? Би архийг худалдаж авах уу? Би эсвэл тийм ээ жинхэнэ одоо хамгийн сайхан хүнснийхээ зүйлийг худалдаж авах уу? Гэхмэчлэн одоо энэ үйлдэл дээрээ ч гэсэн та бас хичээгээрэй гэж би таныг уриалж байна.